Бичвийг бас бид нар ажлын хэсэг байгууллагадаа нэлээн одоо уншиж танилцсан. За эхний одоо уншиж танилцсанаа танд бас танилцуулж ер нь бол бас татварын орлогыг нэмэгдүүлэх одоо шаардлагагүй маа. Яг эдийн засаг хямарсан ард иргэдийн амьдрал юм хүнд байгаа үед бол татварын дарамт очиад өгмөөргүй байна гэж санал өргөөсөн. За та энэ саналыг бол хүлээж аваад дөрвөн төрлийн татварыг бол татаж оруулж ирсэн байгаа. За энд бол бас их ойлгомжтой хариулт өгсөн гэж ойлгож байгаа. За ер нь бол ингээд төсвийг яг сайн бас уншихаар үнэхээр тооцоо судалгаа нэлээд тийм муутай ийм одоо яг эдийн засаг хямардсан үед бас орж ирж байгаа төсөв гэхэд нэлээд тийм хариуцлагагүй төсөв бас орж ирсэн байна гэж одоо харагдхаар ийм зөвлөд бол олон байгаа. За жишээлбэл өрийн одоо бас энэ өртөө холбоотой асуудлаар бид нар мэдээлэл өгөөч гэдэг сангийн яамд бол албан тоо төргүүлсэн. Ер нь өнөөдөр Монгол улсын гадаад дотоод үрийн хэмжээ хизээ эргэж төлөгдөхийн хүү хизээ төлөгдөхийн ер нь өртөө үүссэн холбоотой асуудлууд чинь энэ төсөвт хэр хэмжээний одоо ачааллыг нэмэгдүүлээд байгаа юм бэ гэдэг мэдээллийг гаргаж өгөөч гэсэн. За энэ мэдээллийг одоо бид нар бол төгс авч чадаагүй байгаа. За нэг ийм асуудал байгаа. Тэгэхээр энийг бол гаргаж одоо бидэнд бас ирүүлээч гэсэн ийм одоо саналтай байгаа. За нөгөө талаас гэвэл энэ гадаад зээлийн одоо үрийн төлбөрт өөрөвл 706 тэрбум төгрөг зээлийн одоо эргэн төлөгдөх нөхцөлд зарцуулна. За Чингис бондын үр зээлийг төлөхөд зарцуулна гэдэг нэг олон тайлбаруудыг бол хийж байгаа маа. Тэгээд таасаа бас энийг тайлбарлаад байна. Тэгээ яг үнэхээр өнөөдөр дотоодын зах зээл дээр авсан зээл, бондын хүү, үр төлбөрт хэдийн төлөд байгаа юм? А Чингис Самара бондоос хэдийн төгрөг авчаад хэдийн төлөд байгаа юм? Энэ зээлийн төлбөрийн үйлчлэгэнд хэдийн төгрөг зарцуулж байгаа юм бэ гэдгийг задрагыг их сайн тайлбарлаж хэлж өгмөр байгаа юм. Одоо төсөвт сууснаар болоод энэ яриад байгаа тоо суусан тоо хоёр бол нэлээд жоохон зөрцсөн ийм одоо үзүүлэлт байна. Энэ нэг юм орно асуудал нь бол би Зохион аймагт холбоотой төсвийн асуудлаар бас нэг хідэн зүйлийг яриа гэж бодож байна. Та бол ер нь зам дагуул хөгжил ер нь замыг бол нэлээд байрна. Одоо энэ бондын мөнгөөр зам байрна тавих тухай яриадсан. За энэ жилийн төсөвт бол Зохион аймагт туучилт авцсамаар холбох ажлын хүрээнд ерөөсөө зам бол төлөвлөгдөөгүй. Одоо Загслан давааны 67 км маш хүнд нөхцөлтэй замын ажил бол бүрэн хүсн зогссон байгаа. За энэ зам нь баригдсан ч юм баггүй энэ тэндгүү баахан овоолсон шороол одоо үлдэж байна. Энэ бол бүр нөгөө нүдийн авах гээд нуухын сахлав хичээр юм болсон. Тийм учраас энэ ажлаа хизээ хийх юм бэ? Энэ асуудлыг хизээ шийдэж өгөх юм бэ? Энэ ажил ерөөсөө явахгүй зогсчлоо гэдээ одоо манай аймгийн засаг даргаыг ярихаар аймгийн засаг дарга засгийн газрын ажлыг шүүмжилж байна гэдээ баг засаг даргаыг огцруулах тухай асуудал тавьж та ярьжсэн. Гэтэл өнөөдөр энэ ажлаа хийхгүй байгаа одоо засгийн газартаа энэ улсын хурл ямар хариуцлага тооцсон юм бэ асуудал бас яригдчихэж байгаа байна гэж би давхар ойлгож байгаа юм баггүй. Тийм учраас энэ асуудал дээр одоо та нэг тодорхой хариултыг бас өгмөр байна. За цалин тэтгэврийг хэдэн хуваар нэмэгдүүлэх юм бэ? Яг энд сууснаас ингээд тайлбарлаад ингээд төрг суулсан гэж яриад байгаа. Тэгээд төрийн албан хаагчдын цалин ялгуултаа нэмэх нэг юм бодлого баримтлах гэж байгаа юм шиг юм бас орж ирж яригдчихэж байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бас нэг сайн тодруулж одоо мэдээ гэж бодож байна. За дараа нь гадаад зээлээ одоо авчи гэж байна. Оюун урлаг шүү нэмж 1 минут. За ерөнхий сайд бас яриа танилтай энэ орон нутг руу төсвийн эрх мэдлийг шилжүүлэх гэж байгаа гэдэг. Тэгээд орон нутгийг бол үгүйсгэж байгаа юм бол ерөөсөө байхгүй. Тэгээд засгийн газар орон нутгад эрх шилжүүлэх нэрээр эдийн засгийн хямрал нүүрсэн энэ төсвөө батлах эрхийг орон нутгад хэд хавтгаарлуулан олгож төсвийн хөрөнгөний зарцуулалтанд тавих хяналтыг судруулах гэж байгаа юм байна. Тэгээд ер нь аймаг орон нутгад хийх төсвийн хөрөнгө оруулалт ер нь цаашдаа байхгүй болох юм байна. Дутуу баригдсан барилгууд хിവэрэ төсөв бол хяналтгүй аймаг орон нутгаас өөрөөр хэлбэл төсвийг одоо төлөвлөгтэй холбоотой сандлыг авдаггүй ийм алдаа дутагдлал хിവэрэ байгаа. Тийм учраас бид нэг юм амьмаргацсан байдлаар энэ аймаг орон нутгийн төсвийг шийдвэрлэх гэж оролдох бол хэрэггүй байна. Монгол Улсын их хурлын төсөв батлахад оролцдог улсын их хурлын гишүүдийн эрхэнд бас халдмааргүй байна. А бид нар өнөөдөр тэр одоо
аймаг орон нутгтаа ярилцчиж угаасаа төсөв зохиогд игрүүлийн гишүүд оролцдог болохоос биш дур дураараа юм шийдээд бас тавьдгүй штэ. Тэгэхээр энэ асуудал гадаад зээлийн танилцуулгыг пүрүвдэд сайд дурд нь хийсэн. За замын асуудлыг хинээс асуух юм бэ? Хариуцж байгаа. Сайд нь хий. Оролж байгаа нь хий. Эртний сайд аавын. Загастан давааны замын талаар. За хин пүрүүдэд сайд хариулаад дараа нь санж метр сайд цалин эдээр хуваар нэмэх вэ гэж байна. Орон нутгад ирэх шилжүүлэхийн ерөнхий сайд хамгийн сүүлд нь дүгнэж хэлчих. Пүрүүдэд сайд. Байна. За энэ 310 дугаар хуудсан дээр бид өргөн барьсан гишүүд тараасан энэ материал дотор улсын өөр төлбөрийн асуудал нэлээд тодорхой заагдсан байгаа. За иргэн төлөлтийн асуудал дээр энэ ч тоомчлоод би бас түрүүний хэлсэн нийтдээ 707 тэрбум төгрөгийг төлөхөөр тооцсон. Үүнээс улсын төсвөөс 628 хүний өвлөлт сангийн 79 тэрбум төгрөг гээд. За нийт 707-оос бол гадаа зээлийн үйлчлэгээнд 45 тэрбум төгрөг. Засгийн газрын зээл болон бондод 662 тэрбум төгрөг зээлийн үйлчлэгээнд тооцож оруулсан байгаа. За Чингис фондын гадаа төлөхөр бол 125 тэрбум төгрөг. Засгийн газрын бондын хүү өмнөх одоонууд гарцсан байгаа. Бондын хүүд 268 тэрбум төгрөг. Шинээр гарахтай 116 тэрбум төгрөг. Чингис бондын дотоод хүүгийн төлбөрт 86 тэрбум төгрөг. Гадаад бондын дотоод төлбөрт хүүгийн төлбөрт 65 тэрбум төгрөг тооцож оруулсан. Энэ дүнгээрээ 707 тэрбум төгрөг болж байгаа маа. За энийг хойшоо улсын төсөв орон нутгийн хүний хөгжлийн санг үл бий бас дөрөнд дурдсан. 628 нь улсын төсвөөс 44 нь орон нутгийн төсөвдөр хүний хөгжил сан дээр 79-80 тэрбум төгрөг нь тавигдсан байгаа. Зохион аймаг зам төлөвлөгөө байн. Загастан давааны зам хэзээ дуусах вэ гэж Сэнжитүү сайд цалинтайгаа зүгнээлэл харуулж. Цалингийн хувьд энэ инфляцийн түвшин, хөдөлмөрийн бүтээмж, салбарын онцлогийг харгалзаад хөдөлмөр нэгвийн 3 тал зөвшлийн хүрээндээ хилэлцэж байгаад гэдэг нь бол одоо эцсийн нэгдсэн холбоодын салбарууд, үйлдвэрлэсэн нийтийн салбар байгууллагууд зөвшөлдсдөг. Тэгээ энэ зөвшөлдсөн хүрээн дээр бол өнгөрсөн жилийн цалинг нэмэгдүүл хэлбэр нь бол бас Монголд анх удаа хийгдсэн ч гэсэн нэлээд тийм үр өгөөчтэй болсон гэж бид үзэж байгаа. Төрүүлээд хувь зарлагч үед юм хугацаа хилээд явчихаар маргааш нь түүц дэлгүүр барааны захтаар яг тэр хэмжээгээрээ мөнгө нь нэмэгдээд явцдаг нэг юм хүндрэлүүд өмнө бид нар тохиолж ирсэн. Тэгээд эрнээс гарах гарц нь бол бид нар зөвшөлтийн хүрээндээ үйлдвэрч нэвлийн байгуулгын боловсруулалтынхоо одоо сайттай боловсруулалт оногдож байгаа одоо юу цалингийн нэмэгдлээ хугацаагийн тохироод хувийн одоо нэмэгдүүлэх хуваа ярилцаад ингээд шийдвэрлсэн. Энэ нь бол нэлээд ийм үр дүнгээ өгсөн ажил болсон гэж бид үзэж байгаа. Өнгөрсөн жил бол төргийн цалингийн нэмэгдлийг хийсэн. За энэ жилийн хувьд бол бид нар цалин тэтгэвэр дээр 505 биш л дээ 500 тэрбум төгрөгийн одоо цалин тэтгэвэр дээр тавигдсны 300 гаруй нь бол цалин дээр нэмэгднэ гэж ингэж тооцсон байгаа. За энийг явал одоо үйлдвэрч нийтлийн байгууллага эзний холбоотой 3 тал хилцээрийн хүрээндээ хэдүүд аль салбар дээр яаж нөхөө гэдэг зүйлүүдээ бол одоо ярилцж байгаа шийдхийн. А тэрнээс бол ингээд хүмүүс мөн салбарт ялгууртай хандна гэдэг энэ зүйл бол бас их өрөөсгөл ойлгох.
цалингийн асуудлыг ярихаар нөгөө давхцал ажлын ачааллыг одоо харгалзаад хиндээ ямар цалинга ямар хуваар хэмжээгээр нэмэгдүүлэх үү гэдэг асуудал нь салбар дээр ирсэн учраас бол энэ бол бас их үр дүнтэй юм зүйл болж байна гэж бид ингэж ойлгож байгаа. За ерөнхийдөө бол цалин нодин жилийн одоо энэ жилийн 14 онд нэмсэн 135 тэрбум төгрөгийг 2.5 дахин нэмэгдүүлэхээр гэж тооцоогоор 300 гаруй тэрбум төгрөгөөр цалин нэмэгдүүлэхээр төсөвт оруулж байгаа. Тэгээ энэ ажил бол дөнгөж эхэлж байна. Тэгээд хилцлийн хүрээндээ бол бид нар банкны хороодуудаар за дахин одоо төсөв хилцхүрээр бол наривчласан мэдээллүүдийг одоо сөгч болно. Ялангуяа энэ цалин нөгөө хувийн зарлаж хугацааг нь хэлэхгүй байгаатай холбогдуулаад их хурлын гишүүд бид нар бас мэдээллийн дутмаг байгаа учраас хорл гишүүний энэ асуудал дээр манай сангийн яамны яг энэ цалин хөлсөй хариуцсан хүн өрөөнд нь ороод тайлбарлаад дараа нь өгчвөл илүү бас их ойлгомжтой болноо гэж би ингэж бодож байна. За Загастай зам бол одоо Завхан аймаг Алслагдмал аймаг битээр бол одоо хоёр тал суулж байгаа ч гэсэн нэг аймагаа сонгогдсон ийм одоо хоёр гишүүн хоёулангийн сэтгэлд энэ хол нутгийг нэг хатуу уцалтай замаар холбохынсэн гэсэн үеийн улс төрчдийн үеийн төрийн бодлого тодорхойлж хүмүүсийн одоо эрмэлзэл магадгүй бид хамтын хүчээ нэгтгэж чадах юм бол эх оны төгсгөлд одоо тосон цэнгэлийн дөрвөн замаас аймгийн төв хүртэл 114 нэмэх нь 67 нэмээд барьчих юм бололцоо бий. Хэдүүгээр миний эрхлэх асуудлын хүрээний ажил биш ч гэсэн засгийн газар дээрээ бас тойрог руугаа ажиллах хүрээндээ замын асуудал дээр бол өнгөрсөн одоо 100 бол 100 намар бол 3 удаа ажилласан. Хятадын компани, Оросын компани, Монголын компани гэдэг 3 компаниуд саналаа өгсөн. Концессийн гэрээгээр хөрөнгөө тавиад шийдэх гэсэн ийм санал тавьсан ч гэсэн хараахан энэ асуудлыг бол компаниуд авахгүй байгаа учраас одоо Хятадын зээлийн 135 тэрбум сая долларыг энэ одоо хийгдэг байгаа ажлууд руу хөрөнгө оруулалтын нөхөр засгийн газар шийдэв. Шийдсэн гэж хэлж байна. Орон нутгад ирэх шилжүүлэлт талаар ерөнхий сайд хариулъя. За. Орон нутгад тодорхой энэ нэгдүгээр тийм орон нутгад ирэх шилжүүлэлт гэдэг бол бүх ирэх ус шилжихгүй юм. Жишээлх юм бол яг 15 онд улсын хэмжээнд хийгдэхний 820 орчим тэрбум төгрөгнөөс 200 орчим тэрбум төгрөгнийх нь хөрөнгө оруулалтыг арай жахан бөөн дүнгээр нь аймагт нь өгчихэж байгаа. Бусад цаана үлдэж байгаа 600 орчим тэрбум төгрөгийн санхүүжилт бол нөгөө сайд нэрхэ багцд тусаад хууч хийс хэмээр явж байгаа. За Завхан аймагт энэ 435 дугаар хуудсан дээр одоо жишээлх юм бол бүгэн дүнгээр нь тавиад ямар ямар объект шилжиж байгаа гэдэг 435 дугаар хуудсан дээр харуулчихсан байгаа л да. Тэгэхээр энэнийг одоо таа бүхэн байна. Орон нутгийнхаа хуралдаа яриад эс чинь харин тэгэл энийхээ учрыг ол гэж байгаа. Харин эндээс чинь хийхээр ийм л буруу юм болж шүү дээ. Би хоёр нэг юм хоёр үтсэн ч ойлгохгүй байна. За ингээд яг маш зүг болж байгаа юм байна. Та нар маань нэг хоёр нэг юм хоёр юм нэг үтсэн нөгөө нэгийг хоёр үтсэн нөгөө. Би одоо жишээлх юм бол доноог эндийн зам чинь дууссан гэж ойлгож байгаа. Энд бас цогчл юм ямар ч гэдэг мэдэхгүй. Ингээд та нар маань нэг тэр орон нутгатаа нэг гар нийлээд энэ энийг нь энд бариад энэ энийг нь болоод ингээд нэг ажилчлал. Бүгдийн шилжүүлэг одоо би та нарт хэлээ л дээ. Завхан үйлээсээс өмнө төрх имлэг 50 ортой хэдэн ортой байх юм яах юм их та нар саналаа гаргаач. Дахиад завхан үйлээсээс дээр халдвартын имлэгийн байрлал 30 ортой энэ бас ямар хэрэгтэй ойлгохгүй. Нөгөө талд нь болчих болд юм аа. Тэгэл ахмадын болон амьдрах ухааны ордон одоо тэгэл мөнгөтэй л бол тэгэл завханыхаа төвдөр барих юм шиг яах вэ? Ах уучлагын төвийн барилга одоо тэгэл завхныхаа төвдөр барих юм шиг. Мэн тийм ээ бид нар ойлгож байна. Тэгэл энэ дотроос та нар аль нь одоо гүйцээгээд энэ жил босгочих вэ? Аль нэг нэг жил амьсгаава төр орчих вэ? Аль нь ховын хөвсөлтэйгээ хамтарч одоо жишээлх юм бол ах уучлагын ордон дээр заавал хэдүүлээ усын төсөө барих хэрэг байна уу юу? Ийм нэг жахан цамаан л байгаад байгаа юм л да. Тийм учраас та нар орон нутгад хамтран шийдчихээ гэсэн.
За тэгэхээр оюун оролцогч маш сайн ойлгосон байна. 31 объект байгаа. Энийх одоо давхтлын арилгаа тэгээд аль нь хизээ яаж хийх юм гэдэг аймаг орнуудтайгаа яриа шийдэж чээл гэж байна. Хурлбаатар гүшүү асуу. За би нэг хит хитэн асуудал ярья.